За тийм. Аа, зөв, гар их дээр авна. Зөв. За, энэ гаргасан. Энэ ташруулах За, ер нь төгсөөгийн цохилтууд хэд хэд ер нь, за, ер нь сайн гурван цохилт бол баруун шулуун, зүүн шулуун байна. За, одоо 3 дээр. За, ингээд төгсгөлийн раунд гэвэл одоо хийх хэрэгтэй дээ. За, одоо энэ ч одоо ингээл нөгөө маш гоё ярьж байна. За, ажиллаад одоо минут үлдсэн. Аа, зөв. Сүүлчийн минут 3 дахь раундын. За, гэдсэнд нь. За, зөв. За, баруун шулуун хоёулаа оновчтой болсон. Урд гар доороос мөн оновчтой болж байна. Жоохон чэйжнийхээ хөдөлгөөнийг оо зөв. Оо, тийм шүү дээ. Оо, гоё. Оо, гоё гаргаж байна оо. Гурван цохилтыг гурвууланг нь гаргалаа. Оо, зөв, баруун доороос амжилттай оновчтой болсон. За, баруун бас оновчтой болж байна. За, энэ төгсөөг бол онохгүй шүү дээ. Энэ хоёр онолоо. Сая бол одоо зүүн баруун бол гоё гаргаж штэ. Бүгд бүх цохилтыг гаргаж байна. Энэ тамирчин. За, одоо 40 40. За, одоо оо гоё, тэр урд гарынхан доороос сая оновчтой болсон урд гарын. За, одоо баруун доороос хийдэг. Төгсөө богинохон баруун шулуун юм. За, одоо ер нь дууслаа шиг сүүлийн 30 жоох ажиллаад өг тэвчээр. Оо, сайн. За, тэр урд гар доороос тэгж хийдэг юм аа. Энэ бол энэ төгсөөгийн ер нь үндсэн хийдэг цохилтуудын нэг. Баруун богинохон шулуун хийдэг. За, энэ хийж байна ер нь. За, ер нь зөв одоо яваад ингээд тамирчин жоохон эрен дарагдаад ухраад эхэллээ л дээ. Энэ жоохон цохилт аваад. Гэдсэнд авсан. Гэдсэнд авсан. Бичүү хамгаалалт тийм ингээд дээр хамттай хамгаалалт. За, хөмсгөн задарч. За, энэ дээр болохоор илүү байсан. За, тэр энэ баруун шулуун бол үнэхээр сая бол үнэхээр одоо 3 дээр бол үнэхээр тоглолоо шүү дээ. Нэг ч оногдсонгүй. Цохилт нэлээ авсандаа бас хөмсгөө зэвдэлжлээ. On points by unanimous decision. The blue corner. Оо. За, бололдоо арайчтай нэр. Шүүгчид Солонгосын боксчид энд одоо бас жоохон арай муухай байна. Сайн хийчлээ те. Ийм муухай юм. Өсгөн задраа ингээд нэлээд залуужаад.